Сайн мэцэн уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод дархлаажуулалтын ажил бол шимжиж байгаа. 5 дугаар сарын эхэн гэхэд Улаанбаатар хотын 1.1 сая иргэн буюу 18 дэш насны хүн амынхаа 60% дархлаажуулах энэ зорилгыг бол Монгол улсын засгийн газар баримтлаж байгаа. Энэ хүрээндээ бол ажил явагдаж байна. 18 дэш насны иргэн та хэрвээ дархлаажуулалт буюу COVID-19-ийн эсрэг вакцинжуулалтанд хамрагдаагүй бол өөрөө амьдарч байгаа гэрийнхээ ойлцоох дархлаажуулалтын цэг дээр очиж вакциндаа хамрагдаараа гэдгийг та бүхнээс хүсмээр байна. Учир нь юу гэвэл тэгвэл вакцинд хамрагдсанаараа та энэ COVID-19 өвчнөөс өрсөн сэргийлэх амьнаас эрүүл мэндийн хамгаалах энэ давуу талтай юм а. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгчвэй зөвлөмжөөр бол COVID-19-ийн эсрэг вакцинд тариулсан хүн өвчсөн нөхцөлд амьнаас нь бол эрсдэлд орохоос бол хамгаалагдана гэсэн энэ зүйлийг бол хэлж байгаа. Тийм учраас та бүхэн энэ дээр анхаарлаа хандуулж вакцинда хамрагдаараа гэдэг хүсмээр байна. За мөн иргэдийн дунд бас нэгэн асуулт болоод байгаа зүйл бол хөхүүл эмэгтэйчүүд вакцин тариулах нь зөв үү буруу юу гэсэн энэ асуулт байгаа. Энтэй холбоотойгоор бас эрүүл мэндийн яамнаас тодорхой зөвлөм зааврыг бол гаргасан. Хөхүүл эмэгтэйчүүдийн хувьд вакцинд хамрагдаж болно. Хөхүүл эмэгтэйчүүдийн хувьд COVID-19-ийн эсрэг вакцин энэ дархлаажуулалтанд бол бүрэн хамрагдах боломжтой. Та бол өөрөө амьдарч байгаа харьяа хорооны ойролцоох цэг дээр очиж бол дархлаажуулалтанд хамрагдаараа гэдгийг зөвлөх байна. Мөн нөгөө талаас дархлаажуулалтанд хамрагдсны дараагаар та бол хүүхдээ хөхүүлэх бүрэн боломжтой гэдгийг бол мэрэгжлийн эмч нар зөвлөж байгаа юм аа. Тийм учраас та бүхэн хөхүүл хүн бол вакцина тариулж болох нь байна. Тариулсны дараагаар бол хүүхдээ хөхүүлэх бүрэн боломжтой гэдгийг хэлмээр байна. За нөхцөл байдлын мэдээлэл танилцуулахаас өмнө мөн эмч эмнэлгийн ажилтан сувилагч эрүүл мэндийн салбарын нийт хамт олондоо бол баярлаа гэдэг хүгийг эрүүл мэндийн яамны удирдлагын зүгээс бол хэлснийг бол дамжуулъя. Учны үеиг бол та бүхэн бол цар тахалтай цаг наргүй. За мөн өөрийнхөө өргөсөн тангарагтай үнэнчээр бол зүтгэн тэмцэж байна. Та бүхэндээ бол баярлаа гэдэг үгийг Монголын ард түмэн нийт хүмүүс бол хэлэхэд бол эн залхалзах зүйлгүй болсон ийм нөхцөл байдал байна. Тийм учраас та бүхэн маань эрчтэй, хүчтэй, илүү хариуцлагатай байгаараа гэдэг та бүхнээсээ хүсье. Ингээд нийт монголчуудынхаа өмнөөс эмч эмнэлгийн ажилтан эрүүл мэндийн салбарын хүмүүрт баярлалаа гэдгийг хэлмээр байна. Ингээд сүүлийн 24 цагт нөхцөл байдал хэрхэн өөрчлөгдсөн талаарх мэдээллийг та бүхэндээ танилцуулъя. За сүүлийн 24 цагт 11145 хүнээс шинжилгээ авсан байна. Ингээд шинжилгээний үр дүнгээр 1015 хүнээс шинэ коронавирусын халдвар буюу COVID-19 өвчин илэрч нийтдээ Монгол улсад 34623 тохиолдол одоогийн байдлаар бүртгэгдээд байна. За 1015 тохиолдол нь ер нь дотоод яаж задарж байна гэвэл дотоодын халдвар 1013 болж бүртгэгдлээ. За харин эмнэлгээ шалтгааллах халдвар буюу COVID-19 өвчнийг эмчилж байгаа эмнэлгийн эрүүл мэндийн ажилтнаас нэг хүн бол халдвараар өвчилсэн байна. За зөөвөрлөгдсөн тохиолдол нэг бүртгэгдлээ. Зөөвөрлөгдсөн тохиолдлын хувьд 4-р сарын 23-нд Казахстан улсын Алматыгаас ирсэн тусгаар ирсэн онгоцноос болов илэрсэн байна. Эдгээр хүмүүс нь бол нийт 97-аа ирсэн. Тэд бол тусгаарлалтанд байгаа. Тусгаарлалтанд байгаа хүмүүсээс нэг илэрсэн байна. Ингэснээр зөөвөрлөгдсөн тохиолдол 458 бол бүртгэгдэж байна. За Улаанбаатар хотод бол 864 тохиолдол өнгөрсөн 24 цагт бүртгэгдлээ. Хөдөө орон нутагт 149 тохиолдол бүртгэгдсэн байна. Тэгээ эдгэрч авсан хүмүүсийн тухай мэдээлэл одоо та бүхэндээ танилцуулъя. Нийтдээ бол өнгөрсөн 24 цагт 686 хүн эдгэрч эмнэлэг болон гэрийн тусгаарлалтнаас гарч байна. За дотор нь задлаад харах юм бол эмнэлгээс 368 хүн бол гарсан байна. Эмнэлгээс 399 хүн бол гарсан байна. 399 уучлаарай 399 хүн эмнэлгээс гарсан. Харин гэрийн хяналтнаас 287 хүн бол гарснараа 686 хүн бол нийт гарлаа. Ингээд эдгэрсэн тохиолдлын тоо 18719 болж бүртгэгдэж байна. За харин хяналтанд бол эмнэлэг болоод гэрийн ажилтанд бол хүмүүс байгаа. Мөн танил судалгаа үргэлжлүүлж байгаа хүмүүс байгаа маа. Энийг хойтол хэлье. За сүүлийн 24 цагт COVID-19 өвчний улмаас 5 хүн нас барлаа. Эрүүл мэндийн салбарынхан COVID-19 өвчний нас барлтыг бууруулахын тулд бүхэл бололцоотой боломжтой арга хэмжээг авч ажиллаж байгаа. Гэвч давагдашгүй хүчин зүйлийн улмаас бол өдөр бүр нас барлт бүртгэгцээр байна. За тохиолын тоо нэмэгдсэн хэрээр бол нас барлт бүртгэгдэх эрсдэл байгааг бол өмнө тооцоолж тодорхой арга хэмжээнүүдийг авсан. Ялангуяа бол эрүүл мэндийн салбарын эртемч эмчилгээний ор, за энэ хүн дэвтэр хүнд хүмүүсийн эмчлэх орны таг бол эрүүл мэндийн яамнаас бодлогоор нэмэгдүүлж байгаа. Гэсэн хэдий ч бол нөхцөл байдал давагдашгүй хүчин зүйлүүдтэй тулгарч байгаа учраас энэ COVID-19 улмаас хүндрэлийн улмаас нас барж байгаа иргэдийн арга гэрээс бол
аргаш гүн эмгэнд илэрхийлье. За ингээд сүүлийн 24 цагт 55 настай эрэгтэй 4-р сарын 19-нд оншин батлагдсан. За 37 настай эрэгтэй 4-р сарын 22-нд оншин батлагдсан. 89 настай эмэгтэй 4-р сарын 10-нд оншин батлагдсан. 78 настай эмэгтэй 4-р сарын 15-нд оншин батлагдсан. 89 настай эмэгтэй 4-р сарын 11-нд оншин батлагдсан. Эдгээр хүмүүс бүгд эмнэлэг төвтөн эмчилүүлж байгаад COVID-19-ийн нэг хүнд хэлбэрээр нас барсан байна. За хөдөө орон нутагт бол сая хэлсэнчлэн тохиолдлын тоо бол Дархан-Уул аймаг дээр 39 тохиолдол, за Орхон аймаг дээр 13 тохиолдол, Завхан аймаг дээр 2 тохиолдол, Ховд аймаг дээр 3 тохиолдол, Булган аймаг дээр 4 тохиолдол, Арангай аймаг дээр 2 тохиолдол, за Говьалтай аймаг бол сүүлийн 3 хоног бол Говьалтайхаа асууж байгаа орон нутагта батлагдчихад байхад яагаад энэ танаа мэдээлэлээр батлагдахгүй нэ гэж. Энийг бол Говьалтай аймагт эхний ээлжинд батлагдсан тохиолдлыг бол наашигаа авчраад хөсвүүдээр бол баталгаажуулдаг байгаа. Ингээ баталгаажуулсны үндсэндэр Говьалтай дээр 33 тохиолдол бол бүртгэгдсэн байна. За Өвөрхангай аймаг 11 тохиолдол, Сэлэнг аймаг 4 тохиолдол, Төв аймаг 36 тохиолдол, Говь Сүмбэр аймаг 1 тохиолдол, Дунд Говь 1 тохиолдол ингэж бүртгэгдлээ. Ингэснээр нийтдээ бол хөдөө орон нутагт 20 аймагт бол COVID-19-ийн тохиолдол бүртгэгдэж байна. Говьалтай орж ирснээр Говьалтай бол 33 тохиолдлоор орж ирж байна. За одоо иммунизацийн шинж тэмдгээрээ ер нь COVID-19-ийн туссан өвчтөнүүд маань ямар нөхцөл байна вэ гэдгийг та бүхэндээ танилцуулъя. За иммунлэгт бол 4768 хүн бол хэвтэн эмчлүүлж байна. Иммунлэгт хэвтэн эмчлүүлж байгаа хүмүүсийн 2632 нь бол хөнгөн хэлбрээр бол хэвтэн эмчлүүлж байна. За 1590 нь бол хүн дэвтэр хэлбэртэй. Хүн дэвтэр гэсэн онцгойгоор хэвтэн эмчлүүлж байна. За хүн хэлбэрийн 437 хүн байна. Маш хүнд хэлбэрийн 109 хүн болж нэмэгдсэн байна. За эдгээр нь бол нийт иммунлэг төвтөнг эмчилж байгаа хүмүүсийн 2.3%-ийг эзэлж байна. За харин гэрийн тусгаарлалтанд бол 7629 хүн гэрийн тусгаарлалтанд байна. За тандал судалгаа үргэлжилж байгаа буюу гэрийн тусгаарлалтанд авах уу эсвэл эмнэлэг рүү шилжүүлэх үү гэсэн 3388 хүнтэй өнөөдрийн байдлаар эрүүл мэндийн салбарынхан ажиллаж байна. За дэлхийд дахин нөхцөл байдал ямар байгаа талаар мэдээлэл товчлан хүн дээр дурдъя. За сүүлийн 24 цагт 763656 хүн бол халдвар авсан байна. За энэ дотор бол энтхэг бол маш өндөр халдварын дархалттай байгаа. Энтхэгт гарсан шинэ коронавирусын халдвар бол маш өргөн хүрээг хамарж байгаа. За энтхгийн нөхцөл байдал хүндэрж байгаа талаар бол дэлхийд дахинд бол мэдээлэл гарч байгаа маа. За нас баралтын хувьд 12260 тохиолдол бас бүртгэгдсэн байна. Эдгэрч гарсан хүмүүсийн тоо 804475 хүн эдгэрч гарчээ. Дархлаажуулалттай холбоотой мэдээллийг одоо тав хүндээ танилцуулъя. Дахиад хэлье. Улаанбаатар хотод 18-аас дээш насны дархлаажуулалт бол үргэлжилж байгаа. Тийм учраас Улаанбаатар хотын иргэн Улаанбаатар хотод амьдарч байгаа хөдөө орон нутгийн харьяалалтай иргэн хүн бүр бол Улаанбаатар хотод байгаан бол та өөрийнхөө амьдарч байгаа хорооны хамгийн ойролцоох дархлаажуулалтын цэгдэр очиж бол дархлаажуулалтанд хамрагдаарай. Дархлаажуулалт бол Улаанбаатар хотод өглөө 9 цагаас өнөөдрийн байдлаар эхэлсэн. Одоо бол хэвээ үргэлжилж байна. За өчигдөр бол 65240 хүн бол дархлаажуулалтанд хамрагдлаа. Энэ бол нэг өдрийн дотор хамрагдж байгаа тоо. Улаанбаатар хотын 120 явуулын 40 цэгээр бол дархлаажуулалт хийгдэж байгаа. 2000 орчим бол эмч эмнэлгийн ажилчид бол дархлаажуулалтыг зохион байгуулаад ажиллаж байна. За 2-р тундаа бол Улаанбаатар хотод 283162 хүн хамрагдсан байна. Нэгэсэндээ бүрэн тундаа эдгээр хүмүүс хамрагдлаа. За 1-р тундаа бол 627740 хүн хамрагдаад байгаа маа. За хөдөө орон нутагт 154574 хүн бол 1-р тундаа амрагдсан. Харин 2-р тундаа 15095 хүн амрагдаад байна. За насны бүлгээр бол хамрагдлалт бол хэвэн үргэлжилж байна. За дүүргүүдээр нанглаад аваад үзэх юм бол за Хамул дүүргийн хувьд 89778 хүн 1-р тундаа амрагдсанаас болоод 49079 хүн бүрэн тундаа амрагдаад байна. За сонгон айрхан дүүргүүдээр 96360 хүн 1-р тундаа хамрагдсанаас 53641 хүн нь бүрэн тундаа хамрагдаад байна. Сүхбаатар дүүргээр 69000-аас 32000. За, Чингэлтэй дүүргээр 67-аас 26000. Баянзүрх дүүргээр 172000 хүн бол 1-р тундаа хамрагдсан байна. Баянзүрх дүүрг бол 1-р тунгийн хамрагдал бол хамгийн өндөр дүнтэй явж байгаа. За, 2-р тундаа мөн 73740 хүн хамрагдсан байна. Бас өндөр хөвтэй явж байна. За, Баянгол дүүргийн хувьд 95625 хүн 1-р тундаа хамрагдсанаас 2-р тундаа 47841 хүн амрагджээ. За хөдөө орон нутагт мөн 2-р тунгууд бол бас тодорхой хэмжээнд зохион байгуулагдаад амрагдлт өндөртэй явж байна.
Дэлхийд дахинд өчигдөр 180 улс дархлаажуултаа эхлүүлсэн бол өнгөрсөн 24 цагт 8 улс нэмэгдээ 188 улс дархлаажуултыг эхлүүлээд байна. Одоогийн байдлаар 1 тэрбум 61 сая 157672 хүн дархлаажуултанд хамрагдаж эхэлжээ. Ингээ ковид-19-ийн нөхцөл байдлын мэдээллийг та бүхэндээ танилцууллаа. Тун утгахгүй та бүхэнтэйгээ нэгэн эрдэмтнийг уулзуулах болно. Мангаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн био ангаахын сургуулийн байг бичил амь халдварын сэргийлэлт хяналтын тэнхимийн эрхлэгч ангаах ухааны доктор дэд профессор Бат Огтхтой коронавирусын энэ шинэ коронавирусын нөхцөл байдал Монголд ер нь ямар байсан бэ гэдэг энэ судалгааны талаар ярилцах болно. Хард хандуулж байгаа та бүхэндээ баярлалаа. Ангаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн био ангаахын сургуулийн бичил амь халдварын сэргийлэлт хяналтын тэнхимийн эрхлэгч ангаах ухааны доктор дэд профессор Бат Огтхтой Монгол улсад энэ шинэ коронавирусын халдвар байсан уу, байсан уу гэдэг энэ асуудалтай холбоотой судалгаа эхлүүлсэн байгаа. Энэ судалгааны явцын талаар ялцах гэж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, өдрийн мэнд. Яг одоо өдрийн мэнд хариуцж байгаа. Уучлаарай. Та бүхний хариуцж байгаа судалгаа ер нь яг ямар нэртэй бас юун чиглэлсэн судалгаа юм болоо? Явц ер нь ямар байна? За, ерөнхийдөө энэ SARS коронавирус 2 гэдэг байгаа шинэ вирусын халдвар дэлхийн эмнэтийн хэмжээгээр цар тахлын хэмжээнд тарсантай холбоотойгоор зөвхөн улс орнууд төдийгүй дэлхийн эрүүл мэндийн байгууллага үүнд анхаарлаа хандуулад одоо энэ цар тахлын үед шинэ халдвар учраас судалгаа шинжилгээний ажлыг өргөнөөр эхлүүлье гэсэн бодлого баримтласан байгаа. За үүнтэй холбоотойгоор дэлхийн эрүүл мэндийн байгууллагын АС намхан талаан бараа өргийн бүс буюу манай одоо ус хамрагддаг энэ бүсээс улс орнуудад одоо бас судалгаа хийх уриалсан. За энэ дээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага өөрсдөө одоо үлгэржилсэн протокол гаргаад судалгааны протокол гаргаад за энэ протоколын дагуу улс орнууд судалгаа хийх үү гэдэг дээр санал авсан байгаа. За манай улсын эрүүл мэндийн яамны зүгээс болвол эдгээр судалгаануудад бүгдэнд нь оролцож авья гэсэн юм санал гаргасан. Эхний ээлжинд бол ойрын хатгийн судалгаа за хүн амын насны бүлгээр суурилсан тийм ээ. Тэгэхээр хүн ам гэдэг бол тодорхой насны бүлгүүд тухайж байгаа. Энэ насны бүлгүүдэд халдварын тархалт хэрэгчмтэй байна гэдэг судлах юм судалгааны чиглэл бол эхлээд дэмжигдсэн байгаа. За энэ судалгаа бол Тэр эрүүл мэндийн байгууллагын одоо санхүүжилт за арга зүйн дэмжлэгтэйгээр Монгол улсад 2020 оны 10 сарын 15-наас хойш эхлээд явж байна. За энэ судалгаа бол хүн амд суурилсан за когорт гэж ярддаг одоо хүн амыг дагах гэдэг юм уу да нэг хүнийг бид нэр жил орчим дагаж судлах судалгааны загвараар явагдаж байгаа. За энэ судалгааны хүрээд Монгол улсын одоо 8 аймаг 2 хотыг хамруулсан 50,000 хүний нас насны бүлгээс сонгож одоо насны манай улсын хүн амын насны зураглалын харьцаагаар бодож бид нэр 50,000 хүнийг хамруулсан юм судалгаа хийгээд явж байна. Тэгэхээр энэ судалгаа ирэх жилийн буюу энэ 21 оны 11 сард дуусна гэсэн үг. За одоогийн байдлаар бол бид нэр 3 сарын зайтайгаар 2 удаа энэ 50,000 хүнээсээ ээлжс буюу цусыг цуглуулад за асуунт судалгаа аваад үр дүн гараад явж байна. Захаар энэ судалгааны үр дүнгээр харахад бол хөдөө орон нутаг буюу 2020 оны 10 сарын 15-наас 30 хүртэл 8 аймагаас цуглуулсан одоо 2300 орчим ээлдэс. За та бүхэн санаж байгаа бол Монгол улсад халдварын дотоодын батлагдсан тохиолдол 2020 оны 11 сарын 11-нд бүртгэгдсэн байгаа. Тэгэхээр энэс өмнө цуглуулсан цус гэсэн үг. За Улаанбаатар хотод бол үүнтэй яг анхны тохиолдол батлагдж байгаатай зэрэгцээд бол цусыг цуглуулж эхэлсэн байгаа. За ингээд нийт 50,000 хүнд шинжилгээ хийж үзэхэд болвол хүн амын тодорхой маш бага хувьд 1.2% бол шинэ коронавирусын эсрэг бий илэрсэн ийм дүр зураг харагдж байгаа. Насны бүлэг болон аймаг орон нутгийн одоо бүсүүдэд ялгаагүйгээр ийм тархалттай харагдж байгаа. За 2 дугаар ээлжи буюу батлагдсан тохиолдлоос хойш 2021 оны 1 сарын 15-наас хөдөө орон нутгийг за 2 сарын 15-наас Улаанбаатар хотын иргэдээс бол тухайн яг судалгаанд хамрагдсан хүмүүсээс эргэмж одоо хэм удаа тэ яг нөгөө хүний дагаж судалж байгаа учраас мөн ялгаагүй ээлжс цуглуулсан байгаа. Тэгэхэд болоо цотлогдсон тохиолдлоос хойш бас удаагүй 1-2 сарын дараа цуглсан цус гэсэн үг тийм ээ. Тийм учраас энэ бол ингээд үзэхэд бол 1.4 ба 1.30 хэдэн хувьтай боيو 0.8 хувиар халдварын тохиолдолд тоо нэмэгдсэн дүр зураг харагдаж байгаа маа. За 2 дугаар раунд боёод байгаа ээлжинд цуглуулсан цусан дээрээс статистикийн одоо тоо мэдээ хамаарлыг бодоод үзэхээр ерөнхийдөө насны бүлгүүдээс 30-39 насныхан түлхүү өвдсөн дүр зураг харагдсан. За энэ дээр халдварын сэжигтэй тохиолдолтой хүнтэй харьцалт орсон уу, халуурсан уу гэх мэтийн асуумжинд бас нэлээ. Бас статистикийн үнэн магадтай ялгаанууд ажиглагдж байгаа. За дараагийн нэг зүйл бол мэдрэлийн талын ямар нэгэн зөвөр илэрсэн үү гэсэн юм зөвөрүүд
бас энэ халдрын ирэх тохиолдолтоос хамааралтай харагдчиха. Тэгэхээр та бүхэн одоо ойлгосон байх одоо энэ дараагийн энэ судалгаа дуусаагүй дараагийн хоёр ээлжийн яг судалгаанд хамруулсан хүмүүсээ бид нар дагаж судалж байгаа. Одоо 4 сарын одоо 20 энэ одоогийн хугацаанд хөдөө орон нутгийн sample цуглуулах гээд бэлтгэж байна. За дараагийн 5 сарын 15-аас бол Улаанбаатарын хотын судалгаанд хамрагдсан эрэгтэйхэн араас бид нар дагаж судална. Ингээд бол халдварын тохиолдлын та одоо маш өндөр байгаа тохиолдолд бол бидний илрүүлсэн хувь бол нэлээ өндөрсөж харагдах ба. За тэгвэл бидний хүн амын дунд илрүүлсэн энэ одоо халдварын тархалтын хувь бол яг эмнэлэг төвтөн эмчилүүлээд шинж тэмдгийн улмаас одоо эмнэлэгт хандсан гэхээсээ илүү бүдэг валархаа шинж тэмдэгтэй шинж тэмдэг тэмж тод биш хүн амын дунд маш бага хувьд бас халдварын тархалт эргэлдэж ижээ гэсэн юм дүр зургийг бол харуулж байгаа. А тэгэхээр энэ нэгөө талаараа юу гэсэн үг вэ гэхээр эрт хариу арга хэмжээ авч хүл хорой тогтоосон хүн амын дунд халдварын вакцины нэгтгэхээс өмнө буюу нодлон өдийд гэдэг чинь вакцины зохион бүтээгдээгүй за 2020 оны 10 сард гэсэндээ вакцины зохион бүтээгдээгүй одоо өрмөц ус аргаас өөр хамгаалах арга байгаагүй энэ үед бол бид нэр хүл хорионы арга хэмжээг чанд хатуу эрт авч чадсанараа хилээ эрт хааснараа бол хүн амын дунд тархалтыг маш сайн барьж чадсан юм байна гэсэн одоо судалгааны дүгнэлтэнд хүрч байгаа. Нэгээр хэлбэл бидний үйлсэн сэргийлэх тодорхой арга хэмжээнүүд бол үрдөнгөө өгсөн гэдгийг бол энэ судалгааны эхний үе шат бол харуулж байгаа гэж ойлгож болох. Тэгвэл эхний раунд буюу батлагдсан тохиолдол гарахаас өмнө цуглуулсан эдгээр ээлцэнд маш бага хэмжээтэй титрийн эсрэг биеийн титрийн хэмжээ их өндөр биш багаар илэрч байгаа. Энийг юу гэж байгаа гэхээр 20 оны эрт үеийн эсвэл 19 оны сүүл үеийн халдвар байхыг үгүйсэхгүй. Аа тэгээд үнэн аажмаар эсрэг биеийн титр буусаар байгаад үдэд ба маш бага хэмжээтэй илэрч байна гэсэн үг. Тэгтээ хэрв энийг авч хэрэгжүүлээгүйсэн бол одоо энэ тархалт одоо хүн амын дунд их өндөр хувьтай тарах байсныг бас үгүйсэхгүй гэсэн дүгнэлт бид нар гаргачаа. Энэ хүн судалгаа яг хийгдснээр ер нь ямархуу үр дүн хүрнэ гэсэн ийм хүлээлт байгаа. Ер нь энэ судалгааны гол зорилго юунд орших юм? За их олон үр дүн хүлээж байгаа бид нар. Нэгдүгээрт бол бид нар өнөөдөр бид нар та бүхэн эмнэлэгт хандан эмчилүүлсэн эмнэлзэн шинж тэмдэгтэй хүмүүс тандалтын шинжилгээний улмаас эрэг гарч байгаа хүмүүсийг тоо мэдээ хэлж чадж дээ. А гэтэл эмнэлзэн шинж тэмдэг илрэхгүй эсвэл их бүдэг балархаа ойлгомжгүй шинж тэмдгээр явж байгаа халдварууд байгаа. Энэ бол ерөнхийдөө хүн бусад орны тооцоолж байгаа 80 орчим хувь гэж байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийн хувийг гаргаж ирж байгаа. Хүн амын дунд одоо эмнэлзэн бүдэг балархаа одоо шинжтэй эсвэл эмнэлзэн шинж тэмдэг илрэхгүй хувь хэд байна аа? А насны бүлгүүдэд хэд вэ? Бид нар бол одоо 10 насны бүлгээр авч байгаа. Бага насны хүүхдүүд, настай хүмүүс, их олон насны бүлгийнхэн тамарж байгаа учраас насны бүлгүүдэд ямар тархалттай. Одоогөр бол тандалтын шинжилгээ юм уу, өнөлцөн шинж тэмдэгтэй илрэл бол голцоо насан туршийн дунд яваад байна, тийм ээ. А бидний судалгаа бол хүн Монгол улсын хүн амыг төлөөлөх үс хүн амыг хамруулад нас насны бүлгээр нь авч байгаараа насны бүлгүүдэд тархалт ямар байна гэдэг харуулж чадчаа. За хоёрдугаар дараагийн бидний хүлээж байгаа үр дүн бол өвчлөлийн нас оролтын харьцаа ямар байдсан юм бэ гэж байгаа. За дараагийн одоо хамгийн гол бидний харах гэж бас эрдэмтний зүгээс харж аавал эсрэг биеийн кинетик буюу эсрэг биеийн титр сар 3 сарын дараа буюу ингээд жилийн хугацаанд яаж өөрчлөгддөг юм бэ гэдгийг хянаж байгаагаараа бол нэлээд бас тийм наривчлалтай судалгаа байгаа. За яг ха судалгааны загварын төрлүүдээс бол жоохон хүнд судалгаанд ордог их олон сай одоо олон хэсгүүдэд бид төр хүрэлцэж байгаа ийм хөл хорионы хатуу нөхцөлд манай судлаачид маш хэцүү нөхцөлдор хөдөө орон нутаг сумын иргэдэд очиж одоо асуумж судалгаагаа үргэлжлүүлж байгаа гэх мэтээр одоо их олон бэрхшээлийг давж байгаа. Гэхдээ бидний энэ судалгаа бол Монгол улсын хүн амын нас насны бүлгийг тэр чигээр нь төлөөлж чадах үз төлөөлөл учраас одоо төл одоо нэгэн тийм үнэн баримттай гэдэг юм уу тийм судалгаа болж байгаа гэдээ бүсийн дэлхийн эрүүл мэндийн байгуулгын бүсийн зүгээс бас нэлээд тань талархалтай байгаа их урагштай явж байгаа судалгаануудын тоонд орж байгаа. Үндсэн ганцхан Монголд хийж байгаа биш. Энэ жишг протоколоор маш олон орнууд хийж байгаа. А энэ дотроо зарим орнууд нэг удаагийн хашингийн судалгаа хийсэн бол манай орны хувьд жил хугацаанд дагаж судалгаа судалгааны ийм загвараар бас амжилттай явж байгаа судалгаануудын тоонд орж байгаа. Энэхүү судалгаа маань одоо бас яг энэ өвчлөл нэмэгдэж байгаатай холбоотойгоор ер нь бас арга техникч гэдэг юм уу аль эсвэл үрдүнд нөлөөлөх юм нөлөөл байх болов эсвэл судалгаанд хамрагдж байгаа хүмүүс маань өвдчүүл яах вэ гэдэг юм уу тийм тооцоол бас мэдээж хийгдэл явж байгаа хта. Яг нь өвдөх нь бол өвдөн те угаасаа 2 дугаар ээлжинд очиход батлагдсан тохиолдууд энд эсрэг биеийн титрэх өндөр харагдаж байгаа.
дээрэс нь тэр бол бид нар угаасаа өвчлөл нас оролтын харилцаа гаргаж байгаа учраас тэр хүн өвдөж болно уу? Яаж заавал одоо өвдсөн гэж бид нар судалгаасаа асахгүй бид нар дүр зургийг гаргаж байгаа учраас 3 дугаар ээлжийн хувьд харин бидний нэг анхаарах юм бол вакцины жуулт ороод ирч байгаа. Вакцины жуулт ороод ирэхээр эсрэг бие үүсдэг байхгүй. Тэгэхээр нөгөө вакцины жуултын болон өвчлөлийн энэ хүн өвдөөд за эсвэл вакцины нэг тунтаа ч юм уу дархлаа хараахан үүсч амжаагүй байхад салдар аваад байгаа хүмүүс байж тээ. Хүмүүсээс андуурч ойлгоод тээ вакцины илгэр өвдлөө биш. Хоёр дахь тунгаадаа боёо эсрэг өвчнөөс хамгаалах хүч төвчний эсрэг бие үүсч амжаагүй байх үедээ халдварын нууц үе тээ. Тэгэхээр өнөөдөр вакцины чинь маргааш өвдөд байгаа нь тэр өвдөд байгаа өвчлөл нь вакцины хийлгэхээс үжээ 7 юм 10 хоногийн өмнөх хавтлын тухайн асуудал байхгүй. Тэгэхээр энэ дүр зураг орж ирнэ тээ. Тэгэхээр вакцины болон өвчлөлийн эсрэг бие холдоод ороод тэгэхээр бид нэр нэг бол ялгаж аншлах илүү наривчилсан лабораторийн шинжилгээ хийх одоо ийм шаардлага толгорно. Яг одоогийн энэ 2021 оны 1 2 сар гэдэг бол хөдөө орон нутагт бол халдварын тохиол бүртгэгдээгүй байсан үе. Тэ одоо бол их олон аймагуудад сая та хэллээ олон аймагуудад батлагдсан тохиол бүртгэж байгаа үед 3 дугаар аундаас эхлээд бол өвчлөлийн хувь хөндөрсөж эхлэх бах нэмээд вакцины жуултанд хамрагдсан хүмүүсийн хувь өндөрсөж эхлэх бах. Тэгэхээр эдгээрийг ялгаж салгаж эсрэг биеийн кинетикийг бид нар харах гэдэг энэ дүр зураг маань илүү нарийн лабораторийн шинжилгээнөөр шаардах юм л прогноз харагдаж байна та. Аучлаараа би буруу ч ялгаж хэлж магадгүй. Энэ одоо судалгаа явуусны дараагаар одоо юу гэдгийг нөгөө халдвар аваад идэгсэн хүн дараа нь хэдийн хугацааны дараа халдвар авах эрсдэлтэй юм гэдэг юм уу эсвэл авахгүй байх эрсдэлтэй гэдэг энэ зүгээр юу гарах болов энэ таны судалгаа. Ерөнхийдөө нөгөө өвчлөл өртсөн хүмүүст одоо харамсалтай нь бид нэгдүгээр раундд өвчлөл өртөөгүй байсан 2 дугаар ээлжинд очихоор өвчин туссан байх тий. Тэр хүнийг бид нар 3 удаа л дагаж чадчихсан. 3 сарын дараа нэг хай төрнөөс дараас 3. Энэ судалгаа хэрэв 2 жил ч юм уу ингээ үргэлжлүүлчихсэн бол бид нар нэлээд нарийн дүр зураг харна. Яагад гэвэл энэ эсрэг биеийн тедэн сар хүртэл ингээ тим тетэртэйгээ үргэлжлэлт юм байна. Тэгээд буудаг юм байна. Дахиад халдварт өртөж магадгүй байх юм гэдэг дүр зургийг гаргаж болно. А гэвч нөө халдварт одоо 3 дугаар ээлжинд очиход төрөний 2 ээлжин дээр халдвар аагүй халдварт өртсөн байвал энэ хүнийг бид нэ бүтэн жил дагах чадахгүй болчихж байгаа байхгүй. Тухайд нэг удаа л одоо дагах юм боломжтой байгаа. Тэгэхээр бүрэн гаргаж чадахгүй ч гэсэн эсрэг биеийн титр ямар одоо хугацаанд одоо тооны хувьд яаж өөрчлөлт юм бэ гэдэг анхны зүгээр суур дата бол гарна. А бүрэн дагыг ивэл одоо өвчлөлд өртөж байгаа хүний өргөжлүүлэлт бид нэг жил дагаад ах тийм хэрэгтэй. Даамч одоо судалгаа гэдэг нь өөрөө их өртөгтэй. Тодорхой сахиулын дахин шийдвэрлэл бол үргэлжлэж болох зүйл байна гэж ойлгож чадлаа юм. Одоо энэ бол 100% Монгол Улсын Засгийн газар биш дэлхийн эрүүл мэндийн байгууллага санхүүжүүлж байгаа нэлийн урагштай явж байгаа төсөл гэж би түрүүн хэлсэн тийм. Тэгэхээр хэрэг тэгдэг бол шинээр халдварт өвчсөн хүмүүсээ бүтэн нэг жил дагаад үргэлжлэх юм бол бас таны ойлгосон тэр эсрэг бие яаж ингээд унаад байдیں۔ Тэгээ энэ хооронд хүн ахиад халдварт өртвөө гэдэг юм дүр зураг гарах боломжтой гэж ойлгож байна. За баярлалаа. Энэ бас нэгэн тус мэрэгжлийн хүнтэй уулзж байгаагийн ер нь энэ дархлаажуулт гэдгийг таны хувьд ер нь юу зүйл болоо? Иргэд ер нь бас энэ дархлаажуултын дээр яаж хандах хэвтэй юм болоо? Та энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. За, бичил амь судал буюу альва халдварыг сэргийлэх хүн төрөлхтний одоогоор зохион бүтээгээд байгаа хамгийн л одоо шинжилх ухаанд тулгуурласан өвөрмөц гэж хэлээд байгаа тай. Яг энэ вирусын эсрэг өвөрмөцөөр хамгаалж чаддаг зүйл бол вакцины л байна. Энд эргэлзэх бол хэрэг байхгүй. Хүмүүс юу гэж ойлгоод байна гэхээр одоо энэ коронавирусын эсрэг вакцины коронавирусын халдвараас л та бүхэн сэргийлэх гэж байна. Хүмүүс тэр нь ингээл насан турш биедэнд байгаад орсон юм биетэнд орох гээд байна. Хэдтэй юм би тэр энэ зор хийгээд байгаа зорилго бол энэ удаагийн цар тахлаа халдвараас таныг сэргийлэх гэж байгаа. За сэргийлч чаддгүй маа гэхэд та вакцины одоо эхний тунгаа ядаж авцсан хүмүүсийн хувьд өвдлөө гэхэд иммунизм шинж тэмдэг хөнгөн одоо вакцины хийлгээгүй хүний хажууд маш өөр хөнгөн хурд эрдгэрэлтэй явц хурдан байдаг гэдгийг л анхаарах хэрэгтэй. Тэгэхээр биедээ оруулах гэдэг зүйл нь насан туршид түүнд нөлөөлөх гэдэг байгаа юм шиг биш. Энэ удаагийн халдвараас яаж хохирол багтай? Эсвэл халдвар авахгүй, халдвар авсан ч хөнгөн өвчлөх вэ гэдэг дээр одоо хүн төрөлхтний зохиоч чадсан ганц л ухамсарт ухаанаар бүтээсэн зүйл бол вакцины байгаа. Энэ дээр бас янз янзын буруу зүйн ойлголтууд бас яваад байгаа шиг байна те. Тэгэхээр энийг та бүхэн хүнд бас ухамсартайгаар хандаж ойлгоорой гэж хүсэж байна. За баярлалаа танд өрлөг хүлээвч хүрэлцээсэнд. Айдлаа.
За баярлалаа. Та бүхэндээ бол энэ судалгаатай холбоотой шинжилгээ ухааны ололт амжилттай болгоны дөрөвдүгээр өдөр бас та бүхэндээ танилцуулж байгаа. Монгол улсын хувьд бол маш олон судалгаа хийж байгаа. Үүний нэг төлөөлөл бол бас яг энэ эсрэг биет үеийн шинэ коронавирусын энэ халдвар өвчин маань монголчуудын дунд ямар хөө нөхцөл боломж байдалтай байгаа юм бэ? Цаашдаа ер нь яаж эсрэг бие үүсгүүгээд энэ бүхнийг бол энгийн хэлбэрээр ойлгуулах гэж та бүхэндээ зорилоо энэ судалгаа бол үргэлжилж байна. Үр дүн нь бол бас энэ оны сүүлээр бол гарна. Тэр үед нь бол дахиад ярилцаа та бүхэндээ мэдээлэл өгнө гэдэгт итгэлтэй байна. За хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээс маань бас тодорхой зарим нэг асуултуудыг ирүүлсэн байна. Синэг телевизийн хувьд хараа халдвар гарсан орон нутгуудад вирусийн юм хамгаалтын хувьд тонуу төхөөрөмж нийлүүлж байгаа юу гэсэн асуултыг ирүүлсэн байна. За эрүүл мэндийн яамны зүгээс бол тодорхой хуваарлтыг гаргаад аймаг тус бүр дээр бол тодорхой юм хангамжийг бол нийлүүлж байгаа вирусийн юм болоод хамгаалтын хувьд а үүнээс гадна бол тухайн орон нутгууд нь бол тодорхой төсөв бол шидэгцэн энэхүү төсвүүдээс төсөөсөө бол хамгаалтын хувьд вирусийн юм тодорхой зүйлээ бол хангах энэ зохицуултууд бол хийгдэл явж байгаа гэдгийг хэлмээр байна. За бүрэн тунгаа хийлгүүлсэн хүмүүс амны халтаа авах нь зөв үү гэдэг энэ асуулт бол байн гарч байгаа. Өчигдөр хүртэл бас энэ тодорхой хариултуудыг мэрэгжлийн хүмүүсээр өгүүлсэн. Тухайлбал халдвар өвчин судлын үндэсний төвийн дархлаажуулалтын албаны дарга Таш Пагам тав хүндээ өчигдөр тайлбарлаж байсан. Бүрэн тунгаа авсан хүмүүс бол энэ маска бол шууд авахгүй гэдэг тав хүндээ хэлийг нэгдүгээр 14-с 21 хоногийн дараа танд бол дархлал тогтно. Энэ хугацаанд бол та эрсдэлтэй учраас маска зөөх хэрэгтэй. Хоёрдугаар хэдийгээр дархлал тогтлоо гэж үзсэн ч гэсэн маска таах боломжгүй яагаад гэвэл таны эргэн тойронд бас дархлаажуултанд хамрагдаагүй хүн байх юм бол тэдгээр хүмүүст эрсдэл үүснэ. За нөгөө талаас эргэн тойрондоо бас нөхцөл байдлаа дүгнэн хүүднэс бол маска шууд авахгүй гэдэг зүйлийг бол тав хүндээ зөвлөх байна. Учир нь юу гэвэл нийт хүн амын 60% бол вакцины жуулт хийсний дараагаар үнэхээр маск авах боломжтой боллоо гэдэг бол мэрэгжлийн байгууллагууд бол хийсний дараагаар та бол маск авах хэрэгтэй. Тэр хүртэл амьдралын шинэ хэв маяг буюу масктайгаа бид бол зохицож амьдрахаас өөр аргагүй нөхцөл байдал байгаа шүү гэдэг тав хүндээ хэлий. За нөгөө талаас бас эрүүл мэндийн яам За эрүүл мэндийн сайд энэ холдын зүгээс пэйж хуудсан дээр бас хин хизээ масктай байх вэ, маскгүй байх вэ? Дархлаажуулалттай холбоотой тийм бас заавар зөвлөмжийг бол тавьж байгаа. Тэгэхээр тэндээс бас та бүхэн маань хараад ойлгоорой гэдэг зүйлийг хэлмээр байна. За ичтэн Монгол телевизээс PCR шинжилгээтэй холбоотой асуулт ирүүлсэн байна. За PCR шинжилгээг бол зөвхөн нэг шаардлагатай нөхцөлд бол хийж байгаа. За одоогор бол ойрын хавьтагчтаасаа бол тодорхой тандал судалгааны үндсэн дээр бол энэ шинжилгээнүүдийг хийгээд өнөөдрийн гарч байгаа тохиолдлууд бол гослож гарч байгаа шүү. За нийтийн хамарсан шинжилгээ бол маш багаар хийгдэж байгаа. Харин эсвэлгээр бол өрхийн эмдгүүд ойрын хавьтагчтаасаа асамж өглөх за тандал судалгаагаа өргөжлүүлэхдээ бол төргөвчлсэн тестээр бол эмнэлзүүн шинж тэмдгийг тодорхойлох гэдэг ингээд тодорхой зохион байгуулалтууд хийж байгаа. Учир нь юу гэхээр PCR гэдэг бол бас тодорхой цаг хүлээлдэг хугацаа орддаг. Инээсээ болоод эрсдэл үүсч болзошгүй нөхцөл байдал байгаа учраас илүү ийм уян хатан шийдвэрлүүд бол эрүүл мэндийн яамнаас болоод нөхцөл байдалтай уялдуулан оруулсан байгаа. За PCR-ийн хувьд болохоор хөдөө орон нутгад нэг шаардлагатай нөхцлөөр буюу заар гарын гачигдал буйны ажил мөн тодорхой тээврийн улмаас явах гэж байгаа хүмүүс бол явуулын 3 цаг дээр очиж шинжилгээ өгж байгаа. За Улаанбаатар хотод нэг шаардлагатайгаар эрүүл мэндийн байгууллага за бусад шинэ хүндэтгэн үзэх шалтгаанаар PCR авах гэж байгаа нөхцөлд бол бас тодорхой 3 цэгүүд байгаа. Тухайл бол Баянгол дүүргийн 13 дугаар сургууль, за Чингэлтэй дүүргийн 50 дугаар сургууль, за нөгөөх нь бас Сүхбаатар дүүргийн 33 цирк хажуудлын сургууль гэдэг 31 цирк хажуудлын сургууль гэдэг энгээр 3 цэг дээр бол бас PCR шинжилгээний цаг ажиллаж байгаа. Гэхдээ та эрүүл гэрээгээ цаг имэн гэсэн сайтаар ороод юу цагаа аваад бол шинжилгээ өгөх боломжтой байгаа. Гэхдээ дахиад хэлээ тав хүндээ PCR-ыг хэн болгон өгөх гэж бол зорих хэрэггүй. Энийг бол битгий гэдэг зүйлийг бол эрүүл мэндийн яамнаас өгж байгаа шүү. За нөгөө талаас албан байгууллагууд аж ахуй нэгжүүд PCR-ыг битгий шаардараа гэдэг зүйлийг зөвлөж байгаа. За бас дахиад анхааруулах нэг зүйл нь юу вэ гэхээр коронавирусын халдвар COVID-19 өвчнөөр өвдөөд эдгэрээд гарсан хүмүүстэй бас зөв бус харьцах, ялгуурлан гадуурхах ийм үзэгдлүүд бас мэрсэр гарч байна гэсэн ийм гомдлууд гарч байна. Тийм учраас эдгээр хүмүүс бол хэдийгээр өвчин туссан ч гэсэн таны хажууд байхдаа бол ямар нэгэн эрсдлийг танд үүсгэхгүй маа. Тийм учраас та бүхэн энэ хүмүүстэй бол өмнө нь яаж харьцаж байсан яг тэр хэвээрээ харьцаарай гэдгийг та бүхнээс хүсмээр байна. Учир нь юувэ гэвэл та ч гэсэн дараа нь өөрөө энэ эрсдлийнтэй нүүр тулж болзошгүй учраас хүн болгон бие биендээ хүндэтгэлтэй хандъя. Ингээд та бүхэндээ эрүүлэн сайн сайхныг хүсье. Өнөөдрийн мэдээлэл анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа.